Мөнхийг бид нар өөрөө кодлоод амь хамгаалах баталгаа амьд байдалтай ингээ холбочихсон учраас энэ байж би үнэ цэнтэй болно гэдээ холбочихсон учраас нөгөө мөнгөтэй гэж харагдчихэж үнэ цэнтэй болохгүй. Нөгөө олсон мөнгөө баахан брэндүүдэд авчиж өгөөд. Нөгөө олсон мөнгөө өөрөө бүтээл болгож гаргаад амьсгалуулаад ингэхээс илүү эд материал зарцуулаад тэгээд нэг юм өмсөж байгаа хэдэн секунд хэдэн хурам үнэ цэнтэй мэдрэмжийг авах гээд эсвэл тэр хувцснуудаа өмсчихлөөрөө нэг үнэ цэнтэй юм шиг ингэж хүмүүст харагдажгүйгээд цаанаа бол ингээд үнэ цэнгүй үнэ цэнгүй би арчаагүй би үнэ цэнгүй гэсэн бодол ухамсаргүйгээр байгаад байгаа байхгүй тийм ээ. Тэгээд мөнгө бол зүгээр оюун санааны бүтээл. За тэгээд мөнгөний хүлээснээс энэ нэг ядаргаатай мөнгөний хүлээс мөнгө бол жинхэнэ бодит байдал биш юм. Зүгээр арга хэрэглэгдэхүүн тэр дундаа зүгээр хүмүүсийн бүтээсэн оюун санааны нэг юм сүүл одоо сүүлийн 90 100-нд гарч ирж байгаа бүтээл мөн бүтээл бодит байдал биш зүгээр юм бүтээл байх нь. Тэгээд тэртэй холбоотой маш хүнд хүнд хязгаарлагдмал итгэл үнэмшлүүд ингээд бий болчихсон учраас амь хамгаалах зүйн өргөж ажиллаж байгаа. Өргөж.